Хүүхэд өөрсдөө өөж хаасаа гүйцэх цаачлаа. Дээш нь зөөлхөн өрөө гараараа доор нь тусч авдаг байгаа юм чинь. Чи надад авч. За, ингээд олон жимснийхээ барианаас хийгээд тараг хийгээд, энэ тараг хийгээд элсэн чихэр хийгээд ингээд сүү хийцэн тий. Одоо надад юу болж байна? За, жижигхэн хүүхэд асгасан таргаа арчиж байгаа. Жимс ногоо хэрэглэхийг зөвлөдөг. Гэтэл одоо эсийн статистикийн газрын мэдээгээр бол монголчууд одоо дунджаар 108 г ногоо жимс хэрэглэж байна л даа. Өөрөөр хэлбэл Цаа чинь жоохон хэрэгтэй олон өвчин цаа жоохон жоохон хийгээд байна. Энэ шил бодисоор байлах үсийн ногоо жимс жоохон хий. Зөвлөж буй Жоохон хий. Өөрөө толгойд байна шүү дээ. Цаад руу жоохон хий. Аюул байх боломжоо бид нар 4-5 дахин алдаад байгаа гэсэн нэгдүгээр. За, хоёрдугаарт миний бас нэг ярих гэж байгаа юм бол хавдар судлалын одоо олон улсын сан гэж байдаг. Очгүй сүү За, тий. юу гэж зөвлөдөг гэхээр Сүү мөгдөл тий. ер нь одоо хавдраас өрсөлдөж сэргийлье гэвэл тий хоолндоо байх махны хэмжээг багасгаач гэж зөвлөж байгаа. Ялангуяа улаан Үлдсэнийг тэгээ дараа нь тэгээд очих. нүүрсэлсэн хиам зайдас тий Тэг ямар махнаас одоо багасгаач, татгалзаач гэж зөвлөж байгаа. За, энэний Зүгээр зүгээр тэгэл орчих. Зүгээр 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 сул тавь, сул тавь. Битгий дараад байгаа чи. Дарахаар наа чинь гоожиж штэ. Зүгээр дээр сул тавь. Энэ гоё амтас юм шүү дээ. Тэгээ зүгээр сул сул тавиад орчих. Цэнхэр нь арай хэдүүц юм шиг юм даа. Нэг найз. За. За сүүгээ. Сүү муугаа. За, 1 минут гэж байна. За, би одоо нөгөө ард түмний За, та болгоомжтой гэж байгаа. Яг өвчтөй хүмүүсээр ч төлөөлөл нь ард түмний ер нь энэ хот хадрын өвчлөлтөд ямар бодитой одоо төрийн бодлого гарах вэ? Болсон яриаг бид их дэлгэрүүлэх үйлчилгээний төр засгаас буюу эрүүл мэндийн яамнаас эрт дэлгэрүүлэх үйлчилгээг За, ингээд юу юу орсон зарингуул энэ чинь? Нэрсний чанар, тараг, сүү. Элсэн чихэр. Бас элсэн чихэр.